Дэлхийн олон улс орон уур амьсгалын өөрчлөлт тасан зохицох, хүлэмжийг бууруулах, амьсгалыг төсвөрлөх чадварыг нэмэгдүүлэх чиглэлээр үүрэг амлалт авч хэрэгжүүлж байгаа. Монгол Улсын засгийн газар энэ чиглэлийн бодлогыг бас тэргүүлэх чиглэлийн нэг болгож ард иргэдийнхээ аюулгүй амар тайван орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, аливаа гамшиг услаас үртэн сэргийлэх гамшигын эрсдлийн удирдлагын тогтолцоог бэхжүүлэх, тэр дундаа эрсдлийн мэдрэмжтэй хөрөнгө оруулалтуудыг нэмэгдүүлж төр хувийн хөгжлийн түншлэлийг дэмжих ийм одоо тал дээр анхаарч ажиллаж байгаа.